Бэлчээр application. Бэлчээрийн газрын фото мониторинг. Та Android утастай бол Play Store, iPhone утастай бол App Store руу ороод бэлчээр гэж бичээд Open товчийг дарснаар таны утсанд application сууна. Мэргэжилтэн малчин гэсэн хоёр сонголтоос малчид малчин хэсгийг сонгоно. Газар зохион байгуулалт геодез зураг зүйн ерөнхий газрын мэргэжилтнүүд мэргэжилтэн хэсэгт нэвтрэнэ. Бүртгүүлэх цонхыг дарж өөрийн регистрийн дугаараа оруулаад шалгах цонхыг дарахад хурал системээс таны овог нэр автоматар гарч ирнэ. ОК цонхыг дарна. Дараа нь эрх сонгох цэс рүү орж малчин цонх дээр дараад сонгож хариулна. Дараа нь username буюу гар утасны дугаар, password ыг өөрөө зохиож оруулаад илгээхэд таны гар утсанд OTP код ирнэ. ОК цонхыг дарж гар утсанд ирсэн OTP кодыг оруулж баталгаажуулах цонхыг дарснаар бүртгэл амжилттай болно. Нэвтрэх нэр хэсэгт гар утасны дугаар, нууц үг хэсэгт өөрийн зохиосон нууц үгээ оруулж нэвтрэх цонхыг дарна. Нэвтэрсний дараа таны байршлыг application д ашиглахыг зөвшөөрөх үү гэхэд Allow while using app гэдгийг сонгосноор таны гар утасны location алсаж байршлыг тодорхойлно. Үүний дараа application ы доод талд байх хамгийн эхний газар гэсэн цэс рүү орно. Дээд талд нь давхарга гэсэн цонх гарч ирнэ. Аймгийн хил, сумын хил, багийн хил, мониторингийн цэг гэснээс сонгоно. Application ы доод талд байх хадгалах цэс рүү орж цэгийн байршил тодорхойлох цонхон дээр дарна. Газрын нэр улирлын бэлчээр сонгох гэсэн цонхнуудаас газар улирлаа сонгоод цэг бүртгэх цонхон дээр дарахад амжилттай хадгалагдана. Анхааруулга: та мониторингийн цэгээ сонгохдоо авто зам, уст цэг, өвөлжөө, хаваржаа, тариалангийн талбай зэрэг бэлчээрээс өөр зориултаар ашиглаж байгаа газраас 100 м буюу түүнээс хол байхаар сонгоно. Application ы доод талд байх цэгүүд цэс рүү ороход таны оруулсан мэдээлэл автоматар гарч ирж түүн дээр дарж мэдээлэл оруулах хэсэг рүү орно. Эхлээд орчны зураг авах хэсэг рүү ороход дөрвөн зүг рүү харж зураг авах цонхнууд гарч ирнэ. Орчны зураг нэг дээр дарахад application танаас камераа нээх зөвшөөрлөл асууна. Зөвшөөрөх гэсэн сонголтыг хийж While using app цонхыг дарж утасны камерыг асаана. Анхааруулга: хүн, мал, амьтан, машин, мотоцикл зэргийн дүрсийг оруулахгүй байх. Газар тэнгэрийн харьцаа ойролцоогоор 70-аас 30% байх. Хааш хааш 1 метрийг илэрхийлэх дөрвөлжин цагаан зураасан дотор багтаан урд, хойд, баруун, зүүн гэсэн дөрвөн зүгийн зургийг орчны зураг 1-ээс 4 тус бүр лүү орж стандарт хангасан бэлчээрийн зураг авч хадгална. Хүсвэл дахин зураг авах боломжтой. Орчны зураг авч дуусаад бүрхцийн зураг авах гэсэн хэсэг рүү орж эгц дээрээс нь бүрхцийн зураг 1-9 хүртэлх цэгийн бэлчээрийн зургийг тус бүр авна. Анхааруулга: хөл болон өөр ямар нэг зүйл оруулахгүйгээр авах. 90 градус эгц дээрээс авах, 1 м урттай мод эсвэл өөр биет бэлтгэж түүнийг зураг авахдаа ашиглах. Харанхуйд болон бороотой манантай зураг авахгүй байх. Зураг авч эхэлсэн цэгээс нэг чиглэлд 1 м тутам зураг авах байдлаар нийт 9 зураг авна. Зургуудаа авсны дараа улирлын бэлчээр хэсэг рүү орж бэлчээрээ сонгоно. Дараа нь бэлчээр хамгаалсан арга хэмжээ хэсэг рүү орж тохирохыг сонгоно. Мал бэлчих зай, цасны зузаан, өвсний дундаж өндөр, малын тоог мөн сонгож бөглөөд цэгийн мэдээлэл хадгалах цонхыг дарна. Хэрэв та зургаа зааврын дагуу амжилттай авч чадсан бол өгөгдлийг серверт хуулах товчийг дарж тийм гэсэн сонголтыг хийснээр таны оруулсан цэгийн мэдээллийг хуулж эхэлнэ. Хуулж дууссаны дараа амжилттай хадгалагдлаа гэсэн бичиг гарч ирнэ. Одоо та үр дүнгээ яаж харах вэ гэвэл application ы profile хэсэг рүү орж мониторингийн үр дүн гэсэн цэсийг дарснаар өөрийн өгсөн мэдээллийн үр дүнг цэг тус бүрээр харах боломжтой болно. Та мэдээллээ QR-аар харж болно. Бэлчээрийн төлөв буюу 1 м квадрат талбайд хэдэн хувь нь ногоон ургамал эсвэл нүцгэн хөрс байна. Ногоон ургамлын хэдэн хувийг хөл газрын ургамал эзэлж байна уу? Үүнээс гадна бэлчээрийн биомасс, даат зэрэг мэдээллийг нэг бүрчлэн авах боломжтой. Малчид бидэнд зориулсан сүлжээгүй үед ашиглах боломжтой бэлчээрийн ухаалаг систем. Бэлчээр application..